Айлын залуу бүсгүйтэй нүдэн дээр нөхцөж амраг хань алаг үрийнхээ нулимсыг барж байхад нь анх удаа юм да гэж самдан хүүгэн уучлж айхтар саваагүй хүнч миний буруу гэдл өнгөрлөө. Архинаас өөрийг бодохгүй уухын дон тусч аавынхаа бүтэн нэрийг шороотой хутгаж гүйцэхт нь ахиад л бас самдан хүүгэн өршөөж анзаарахгүй хүнч миний буруу гэдл өнгөрлөө. Хайрын жороо морио мөрийтэй тоглоомноос өгч хариугүй муу байцтай гундчихсан буцаж ирэхт нь даруулгагүй явсан миний өрөөсөн болжээ гэж дахиад л самдан хүүгэн зөнгөөр нөрхлөө даанчтай гимээр хүнч миний буруу л гэж суулаа. Шархад орцог жарангаар тэнэд сураг тасарч шаналж хүлээсэн ихэн үйлэм барж суухад ижигээ би ч бас зовоож ханаагүй хүн ижилдээ ижил гэж самдан тоологгүй орхилоо ичдэггүй хүн чи яхав миний буруу л гэж байлаа. Тэгтэл хүү аанаа л ахаад хэрэг мандааж тэсэж хандаггүй эцэгтэй дахиад хил ам тарилаа. Хонхортой суусаар би ухаан суусангүй. Хонь малын тоосонд мунхаг болж гүйцлээ. Хол явж эрдэн сурна гэж хүү хэллээ. Гим болгоныг өршөөж сурсан эцэг гинтхэн дүрс хийж сурн чөдөр шүүрлээ. Яан гинэ? Нутгаа муулна гинэ? Яаж игээд амьд гэлдрэхт чинь байтугай. Ясыг чинь хадгалах шороогоон чамлж зүрхтэн гинэ? Яасан тэнэг хүний адгав? Гутарсан эцгийн дуу чангардгүйгээр эн чангарлаа гурамсан чөдөр хүүгийн нуруунд дээр шап хийлээ. Өөрөө ороолгуулсан юм шиг самдан суун туслаа өмнөх газар нь эргэж харан хуй залгалаа. Өндийч харснаа хүү ихэр татлаа өчнөн уйлаад хэдийн оройтсон байлаа.